Hallo, Мөглөө. Тэр байна. За, бүтээрийнхний vlog та бүгдэд хүрсэн. Тэгээд таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр бид хоёр vlog хийхээр явж байна. Би өнөөдөр машингоо гарч ирээд тэгээд ажлынхаа хүний машиныг түр гоёгаад одоо явж байгаамаа. Тэгээд хаана очих гэж байгаа вэ? Хинтэй уулзах гэж байгаа вэ гэдэг одоохондоо нууцгүй. Cameraman. Anirma. Тэгээ тоог нь яаж хийх вэ? Дон ажилтгүй. Тоолаад явчих. Үй. И тот мичс. Тэгээ түрүүнээс чимээг яваад байсан шүү. Машина тавьчлаа. Завсаалгүй байлаа. Тэгээд нэг жижигхэн зайхаар нь чигсээр хагаад машина тавьсан чи энэ хараа. Энэ том зэн хаяг хачунаас гараад ирсэн. За тэгээд би хаана очирсан бэ гэхлээр чи ер нь бодож байгаа юм байна. Ямар ч төсөөлөл байхгүй лээ. За юу ч гэсэн тэгвэл нааг дагаад явъя. Гэхдээ яг хаш ирж байгаа юм бэ? Одоо чамаг хараа одоо гоё өөрөөр орох гэдэг чи чамаар ич тээ ер нь л жоохон сонирхолтой. Тэгээ чиний ер нь бол хийн гэж бас бодоагүй тийм зүйлийг гэл хийлгэх байх гэж би найдсан сэтэж алсан. Тоглоом юм уу? За энэ штэ ийш орно хоёлаа. Юу ч юм. Эг их гэснэ. Аха. Ата чиний нүрийг бодно. Чиний нүрийг бодно. За хатлаа хатлаа. Чи миний нүрийг өнөдөр бодчих. Үстлээ. Савэна. Савэнай. Савана хүүстэй минь нэрээ. Ара минь. Бас өдрийн минь чиний минь да. Би бодсон юм уу те? Аха. За одоо чамаар хтаар сонирхолтой юмнуудыг хэлгээл нэ. Питарийн хамтлаг хүлээж аваад өөрийнхөө гоё урлан дээр битарийг ингээд ураад тэгээ влог хийхийг зөвшөөрсөн бас баярлаа. За одоо тэгээ сонирхолтой зүйлээ хамтдаа хийцгээе. Let's go. Кофе чанж үзүүлсэн бол өнөөдөр эмхтэн үний нүрийг бодож үзүүлэх байгаа. Гэхдээ ер нь бол энэ кофе чанартай л ижлэх амархан зүйл байх гэж би бодож байна. Тэгээ миний мэддэг зүйл бол бас энэ хөөм байна. Энийг үрч яагаад татдаг вэ? Одоо наа цэлиарныхаа усан даа. За болондоо нэг их шахат хэрэггүй шүү. Юу хийгээд сэтчихвэ. За ингэж шууд эхэлчихэе. Ингэж боддгоо юм уу? Жохон дистан. За миний бодлыг арилгаж байгаа. Зэрэг хийчихдэг үү? За. Эргэтөний мэдрэмжээр. За. За хоёлаа ийдсэн чиний хараа яваад байна. Аа. Найз зөвхөн чи ингээд орой болгоо нүүрний бодгоо арилгах гэж. Ядарч магадгүй. Гэтэ энэ яг болж байна. Надра миний нүдрүү барыг. За. Би нэг ганц юм гэж энэ барыг миний мөрөөдлөх аа. За. Би нэг контр арилгаж үзье гэж боддог байсан. За. За би тэгвэл нэг нүдэд чамд найдаад үлдээ лээ. Тэг. Бид нэг жоохон хараад. Чи гэхдээ ер нь намайг яаж арчиж байгааг анзаарч байгаа шүү дээ. Үрчий чинь. За нэг нүдэд анира. За. Сормоостон да нэг битгий хүргээрээ. За.
Аа. Оо, энэ юм бэ залуусаа. Арилж гин. Арилж гин. За. Амархан юм бэ штэ, нүур бодчих. Би октодыг яагаад ингэж удаад байгааг них ойлгохгүй байна. Цэвэрлээд дууссан учраас хойлоо. Удалтанд орох нь. Зөв үү? Аа. За, тэгэхээр одоо хойлоо. Тусаа төрхөн. Бас тус. Аа, тус төрхөд зүтгэх тийм нэрээ. Тий. Эсвэл бол аа, хойлоо ингэ юм бэ? Тэр маскыг аваад байгаа ч. Аха. За. За, ийм маскыг одоо битэрч одоо. Эгэс косметикс дээр ирсэн хүнөөс шүү дээ. Бодыг сайн шингээж өгдөг. За, энэ ингэж сөхөн. Тэгээд ийм. Оо, вау. Энэ юу вэ? Одоо зохин одоо яг энэ хэсэгтэй зохин хэсэг гэж бас хэлж болох юм байна. Бодвол энэ хуруугаараа бүрж болдгоо юм шиг үнэ. Халбаар аавна. Ингээд эндэнэ нэгийг эндэнэ нэг. Тэгээд яг ийм юм шүү. Чи харуултаа тийш. Амар гоё өнгөртч юм. Аа. Хавтгай хавтгай ямаар байд юм. За тэгээ нааша өрөөд. Амар голчгансан юм байна. За. Нөгөө тийм би нага үдчихв. Тик тик. Хөө. Зүг зүг. Оо яг. Оо за за. За бас гайгүй дажгүй. Энд тэгтээ ер нь бол их барихд бол их кайфтай байд. Яа би тэгтээ чамд нэг л бүр итгэлээ мөр байдаг. Зэнг чи юм дуудя. Өдрөө нарч. Түпэн үү? Ин ин. Ер нь бол зохины масок мэн. Аха. Хамгийн гол нь энэ доогоор хөхөрсөн байгаад байгаа шүү дээ. Ер нь дийлэх өхөд бүсгүүд маань ингээ ер нь жоохон ингээ ядархаар хөхөрчдөг, арс унждаг, блосоо төрөх зэлхийгээ хавцсан байдаг тий. Тэнгүүт тэрийг дарах зорилго бол жоохон ингээ чи. Ер нь бол яг зохиндо тааруулах юм тий. Төрөөч бараг миний нүд рүү хийхэд өглөө шүү. Чамд ямар санагдчих вэ? Энд ихтэй амар хөвгчлөлтэй л үү. Энийг тэгээ одоо яхаа шууд хайд юм уу? Тий, чи тэгтээ ер нь эмгтэй хүмүүс нүрээ бодохдаа ер нь ягаад тэгэж их хуцаа зарцуултыг одоо ойлгож байна уу? Энд ихтэй ойлгож байна. Энийг л шууд хайх юм уу тий? Дахиад ашиглаж болохгүй юу? Болохгүй. Энийг одоо мэддэг юм гээд одоо Энэ нөгөө хацарныхын урд ингээд байдаг юм байна шүү дээ. Хацарныхын урд ингээд. Оо, энэ манай ханд явж байна шүү дээ. Сармус ингээд яагаад гэдэг. Сармус гэдэг. Чи хүмсэг? Биш хүмсэг гэж. Хүмсэг нэг. Сармус нь чи. Бас аа. Амт чинь шүү дээ. Бас бас. Энэ уруул нь яадаг юм бэ шүү дээ. Уруул. Гэдэг юм уу? Хүм байх үү тийм. Энэ тосноо. Цаа тосчих юм дээ. Будалт их жаа уучраас. Аа. Тостай байхгүй болохгүй. Тостай байх болохгүй. Огт хуурай байл бодог мэн бас арсан дээрээ тогтохгүй штэ. За, өстэй сайхан яа. Би буруу хийц тусаа. За, яарэ. Зүг бистэй. Аа. Тэ ер нь эмгтэй хүний нүрэнд ингээд хөрөх ямар санагдаж байна. Амин гой гопроо зөөлөн дээ. Гэтэ би ер нь зүг хийж байгаа штэ. Бүр ингээд амар хурчи ятаа хурх. Чи нөгөө нэг шууд ингэж байгаа гэвэл арай амар илүү хурдан тоглох юм болол гэж байна. Чи тосныхаа баг хийхийг гартаа аваад үлдсэн байхгүй юу? Тийм үү. Одоо пүүдэр үстэй. Ням. Чи маш их юм ахтуулж байна. За, тэгэхээр одоо тосоо зурцсан шүү дээ. Дийлэнх охтуудын бүсгүүчүүдийн ер нь хүмүүсийн гаргадаг алдаа юу байдаг вэ гэхээр праймериг ерөөсөөр хэрэглэхгүйгээр шууд крем зурцдаг, пудр зурцдаг гэдэг юм иймэрхүү алдаанууд байдаг. Тэгэхээр праймер бидний арсыг хамгаалж өгдөг, бодгийг удаан тогтоож өгдөг. За, тэгээд арс одоо кремийг маш гоё арсан чиг шингээж өгдөг. Тийм учраас праймериг хэрэглэх хэрэгтэй. Тийм арстай лээ. Би холнымаг шүү дээ. Праймерс юу нэг хэд аль дотор маш олон ан зарс арсны төрөл зориулагдсан олон байгаа. Тэгэхээр талмаг арсанд за энэ праймерыг хэрэглэе аялаа. Шмаш бокс гэх брэнд. За, энийг бол яаж бүтэх юм бэ гэдэг байна. Аа яа. Мөн үү бид үү. Энэ гэхдээ арсан төрөлтэй байхдаа бодвол. Праймер маань юу нэг хэд аль нөхцөлтийг бөглөөд, үрчлээг бөглөөд одоо арсыг дүүр гэж өгдөг. Гай гүлгэр. Одоо юм төрөх мэдрэмжэн гоё аваадтэй тий. Тийм байна, гоё зүйл юм болсон. Гэтэ бисээ жоох бороо юм хэлчих шиг болтоо. За. Харсаа би дахиад өөрөө хараая. Гэтэ яг тийм зүппен. Туу явж байгаа шүү. Би зүгээр гүсгээд авахгүй. Тий, окей. Одоо яа тийм болсон. За, праймер төрчихлээ. Одоо битэр дараа нь одоо пудр хийлээ. За, одоо крем рүү гэж. Одоо арсныхаа. Пудр гэж пудр дүрх гэж лээ. Энэ мөн үү? Бүр яарэ. Чи нас өнгө гэж байгаа. За, хин сонгоё. За, би сонгоё. Сонгоё. Боролч бол боролч нь
Ингээм хилээд байх тий. За энэ энэ л гэр баг та. Их цагаатгүй юм байна. Байж болохоор лээ. За тэгвэл саний гарч явах юм. Би их мэдрэмжтэй сонголт хийсэн байна. А одоо одоо бол энийг би чи их мэдэн шүү. За одоо наадах чи гараараа төрөх гэж байгаа юм уу? Үгүй. Ингээд нь штэ. Үгүй ингээд ингээд ингээд. За. Бас байж болох юм аа. За чи ямар багсаар төрөх гэж байна? Багсаа нараа. Мэдхгүй хамгийн эвдээ л. Хамгийн багсаар. Энийг үүс төрөхөч мө. Болох уу тийм. Мохо олгочих өдөө юм. Үнэр ч үгүй. Өртөө жоох ихтэй. Аа, өртөө ихтэй. Гэтэ нөө зураг зурхтай хий төстэй байт юм шүү дээ. Энд жоох нэлээд өгсөн байгаа зэнийн гоо тараагаад өгнө. Яа миний өсмөс жаагаад. Гэтэ би яг энэ гэрлэндээ тааруулаад энд илүү их төрчлээ л дээ. Хэрвээ зураг авах цаг нөхцөлд бол бүр яг энэ яг гоо төс таарна гэж үзэж байна. Уралдан дээр төрөх юм уу? Окей. Өөртөө амар ихтгэлтэй гэр. Зөрөгтэй зөрөгтэй. Чаг цагаараа явчих юм. Манай амьдрал. Гэтэ ер нь бол хэцүү юм байна. Би боцогчлоо би төрөөсөө балан мэдчихэ. Чи чим би үзүүлээд өгнө. Би чадна. Кофе чанартай ижлэх юм. Ер нь бол энэ кофе чанартай л ижлэх амархан зүйл ах гэж би бодож байна. Кофе чанартай ижлэх биш үү гэж юм хэвсэ. Одоо нүднийхаа даврахаас сайн тарай. Окей. Энэ бол энэ нисэг бол айгүй гоё тарсан байхгүй юу? Хамраа гоё. Окей. Манай ер нь нүүр бодлыг юу гэж боддгийг юм бэ? Эмхтэй ч өсөв ч нүрэ бодохыг. Ер нь ямар бодсон эмхтэй юм чамд таалагдیں۔ Бас таалагдгүй. Нялаага нялаатал нь бодсон бодлоо таалагдсан. Хитрүүлээд оо. Тэг хитрхийн ингээд уруулаа бүр ингээд бүр час улаанаар бодсон. Бүүдэр нь ингээд янгууд гөлөн гэдэг шиг гэл ингээд Эт чи тэт тим бодолд насалж байгаа айгаад үү. Тэтэр нь бол эмхтэй хүн бодох хэрэгтэй. Аа. Гэтэ бас нэг амар юм байна. Тэрийг ярьчихвал зүгээр юм аа. Манай ирчүүд айгүй харгас нэг юм байна мэрж байгаа. Яагаад вэ? Тэгэхээр та нар нөгөө хятадын бичлэгүүдийг мэднэ сте тэ. Тэр бас ирчихсэн. Наа хамар дээр өндөрлөд юм хэн зэ. Oh my god. Тим хүн муу юм уу гэж бодсон. Типа шүү спонж. Аа, энэ үүг нөө Facebook дээр энэ үүг асуугаад идэнг мөн үү? Мөн арим. Тэ муу юм шиг байна. Тэ ер нь спонжорын гэчих юм бол цагаа чимнэн дээрээс нь гоё креме бас ингээд юм шиг байна. Шингэн. Ингээд ингээд тавш. Аа. Оо, ингээд нүш юм уу гэсэн. Нэг жаа дэлхийд бол ер нь тэр эргэжтэй мейкап артистууд аягүй их байдаг. Тэ дийлэнх нь дандаа нөгөө нэг одоо гэ их чичлээ. Аа, яаж л хэвчтэй юм их хүмүүс үү. Тэгээд тэр хүмүүс маань нэмэгтэй өмнөөс бүр хит дахин нэмэлээ гэж үнэндээ. Тийм бах тий. Бүр супер. Аа. Мэдрэмж нь бүр ингээд хитрхийх толцсон байдаг л хэлээ. Айгүй алдартай алдартай хэрэгтэй мэт. Тийм баа. Эсвэл үед Монголд айгүй их яаж байгаа манаа. Хүн ч гэсэн. Би ер нь амир мэт. Мейк ап чинь болцсон байх үү дээ. О бас үгүйсэхгүй. Арай арай. Эн чиний нэг нь нууцын бас төлхөр вэ чи бас болох юм. За за одоо ингээд одоо пүдэр үсттэй. Тарсан байна уу? Тарсан байна уу? Зя. Одоо пүдэр мөн үү? За мөн мөн. Одоо энийг би өөртөө сайн энэ хар багасаад мэддэг юм. Түрэнээ сайж бүр пүд. Гэтэ энэ үчтэй дарж болдго юм байна. Тэг мэдрээд. Энэ гэхдээ энэ юу авах юм? Цагаан үрт байхгүй авах юм. Энэ ингэ юм хаа энэ ийм юу тахгүй. Тэрнээр дараа мөн. Аа. Яг хоо багсаараа. Хоолтны багс хэрэглэл бас илүү аа. Миний орон гэсэн үг үү? За чи багсаараа алуугаар нь явж үзэх юм. Хөдөлгөлтөөр юм аа. За. Энэ нэг тийм цагаан өнгийн нэг юм утга шиг юм байт юм. Цагаан өнгө гэх юм шүү дээ. Энэ тийм өнгө нь яадаг уу буюу арьсны өнгө. Гарсны өнгөөр хөөрчин. Тэгээ би үнэхээр ийм юм хийж чадлаа гэж хэлэхгүй юм шүү дээ. За чи дүнгийн хэрэгтэй шүү дээ. Харж байвал ингээд энэ хэсэг гэж гар. Энэ хэсэг маст гэдэг ингээд ийм болсон маст. Тэгэхээр ямар гоё жиг төрөх гэж байгаа хэрэгтэй. Аа ингэж тараах хэрэгтэй юм байна шүү дээ. Ямсалаа. Би ямсалаа олчвал сууж татчих. Оо. Одоо нөө сүүдэр тавьд нь штэ. Сүүдэр энэ их чухал зүйл шүү. Бас. Аа.
Бас яах вэ? Бас байна. Бас сансныг бодвол. Шипитгүй. Энэ шипитэд л байна. Яах вэ? Эмэг зугаас сонголт гэж хэлсэн. Итэрхий бараан болчихвол. Бас бараан болчих. Энэ бол биш юм шиг байна. Энэ биш. Чи энэ нэг санааны ясаа байна шүү дээ. Энийг л тодтооч өгдөг юм болов уу шүү дээ. За баран мөндөө тий. Гэтэ яг үндэ сүдэр тавихул ихнэр сонгохоос ч хэцүү юм шиг санагдлаа. Окей. Нуухыг хүссэн хэсэг, жижигхэн харагдуулахыг хүссэн хэсэгтэй тавьдаг. Тэгэхээр ямар өгтэй байх вэ? Бараан. Ямар амар хэцүү асуу. Үхүү. Манай камерамен тэндээс шивэж өглөө. За, ингэж. Бисаа хийсэн шүү дээ. За, зөөж чи. Энийг харна. Гой биш үү? Чи. Би ч гэдээ дуусгаж авах шүү. Гэтэ би ингэ сэтгүү юм биш нэ гэдэг зүг баг тий. Ер нь болоо л болохгүй лээ. Гэхдээ хүмүүс маань ер нь ал их нэрээ найз өхнөө анзаарч явах хэрэгтэй шүү. Яаж бодтыг магадгүй танд нэг өдөр ихнэрээ найз өхнөө бодох шаардлага гарах ч юм уу тийм шүү дээ. Гэхдээ яг үнэ хүмүүс амар хэцүү байдаг. Яагаад эмгтээчүүдийг ойлгох хэрэгтэй юм шүү. Бид хэн алдаа ингэ бүх юм ингэ үгүй ичтэм юм шиг санагдлаа сайн надад л. За за ингэ чич чага юм шүү. Ер нь ал гэрэс өдөрт уусгалтай амар ч бол. Энэ юм ч дээ ерөнхийдөө айгүй шифээ ингээл өгөөд яваад байж за давхар уусгалтай амарч бол. Аа уус тийм ээ. Одоо нөгөө нэг санааны ярьсан энэ хэсэг чинь гадарч эхэлчихсэн шүү дээ. Оо. Гур хандчихв. Аа хамар шүү дээ. Ой ой ой. Тийм баталгүй шүү дээ. Хамрын дээр ч надаа санаа хэсэг байлаа гэж болж байна. Дух хэсэг хэсэг явж болж байна. Ингээд биш. Сүдрээ бас тэгээд байлуулах жоохон байна. Болж болохгүй энэ аймаг хэцүү юм. Ойлгохгүй юм уу би энэ яг юу яриад байгааг. Энэ юм шиг та. Энэ юм шиг. Тэгээд чам хамаа. Тэнгэр. Энд чи. Энийг ашиглая. Тий. Сүдрийн хамгийн. Эс жоохон цайврын ашиглаарэ. Биш биш. Над барын хай. Я. На трэ жоохон. Отто энэ хамрыг яавал энэ хоёрын харагдах уу? Миний энэ дээр нэг юм болгочод явчихсан энэ хүү. Тэр нь өнөөдөр юу хийчихвээ? Аа, тийм хүмүүс яг халаас хатаад байгаа юм байна. Хоёроос ингээд амар байж байгаа ч гэсэн халаас хатаад. Аа. Гэтэ би бодлоо. Ер нь би бас бодоод байвал бас мэдрэмж бас байх шиг байна. Зин яг нэг интернетээс хараад иддик нэг ийм хамар ингээд үүсчихсэн шүү дээ. Интернетээс хараад иддик юм. За за за. Хамар ер нь над. Яа, надад бол болцсон юм шиг санагдаж байна. Үшээр та. Аа, одоо хамаагүй дээр болчихсон шүү. Хасаа сайн юм бид чичээ. Зоо тэсио бороо юу гэж. Чам тэси харагдаж байвал. Надад тэли харагдах байх. Зүгээр л юм шиг харагдаж байна. Харангаан бараг зүгээр юм болов. Харангаан гарах уу? Аа, тий тийм ээ. Энэ миний мэддэг юм уу гэдэс хэлж байгаа юм аа. Гэтэ яаж бодд юм болов? Тэр юу нэг зургандаа хэрэгсэн. Би ястаа нэ шүү. Хөөе. Зөрхтэй хэвчээ чимүр чигнээсээ зөрхтэй юу. Хөөе. Гэвь одоо тараа нэг тар болчих шүү дээ. Нөө нэг үлтэн байгаа юм. Ачи ингэ хараад байхгүй. Аа, одоо тар. Ингээд жоохон арчих маягтайгаа. Намаа яаж байгааг харуулад өгөөч. Яа тэгтээ баймир горон гिचчээ сая. Наа наа хүмүүс одоо наа одоо юу болоо? За
намайг ингэж болсон юм. Бүр нүдрүүнд бараг оруулаад байна. Хамсыг ерөнхийд бол аль алах дэшиг байхсан нь зүгээр. Энэ нүүр нь хэрхэн зөөр ингэ хатгүй юу? Хаана юм бэ? Хитгэ надад амар хэцээ нэг ус. Өгүн чи хэмсэнийх нь би даа. Энэ бүгэгийг хордондоос асаал гэж. Нүдр ер нь бол 58-ийн нүдрмжийг шалгах. Тийм. Эх шүү дээ. Үгүй ээ, кофе ч юмсан бол өөрөө. За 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 за. За. Та хүн чи басаа гэж үнэ. Би басаа гэж. Одоо энэ нөхөний юу байх шаардлагагүй те. Ингээд нэг юм дүрээд ингээд. Аа, шууд шууд. Цпорооч нь. Аа, зүг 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 зүг. Энэ нөхөр сармасаач ингээд хамнж болсон юм аа. Аа, ингээд оо. Хүмсөөс бас уусаж байгаа юм аа. Хүмсөө уусахгүй мө. Ингээд оо. Хүмсийг шаардлагагүй. Асуу ингээд шиг хамнаа. Инжтэй яд ингэж бүр ингэж тулах тулах гэсэн юм уу? Тэгчих яах вэ? Гарагцсан юм хүн байвал салхам. Гэтэ нэр үнхээр хэцүү юм. Гэтэ найз хүн чинь ингэж юм бодоод байх юм бити хурдл мурдл бити тэгж хэлэрээ. Хэцүү байдгийн юм шүү. Тэгэхээр өөрөө ингэж нүур бодох хугацааг нь олгох хэрэгтэй юм. Аа. Бас зүг зүйл өрөөч. Тим шүү. Яа. Ингэ болцлоо шүү. Чи хүн салхам гэдэг. Чи самхан аа. Чи энэ бүтэн дээр гоё тийм мэдэх хэрэггүй юм. Тийм гэж үлээ. Нүдний тэгэж мэднэ. Сонсож байгаа юм. Шинэ нүдний праймер. Тэнийг яг гоё өнгөөр нь гаргадаг. Цахны арсыг хамгаалдаг. Ингээд тэнийг гоё таньд зөөлөн явах. Тэр чи турч байгаа юм шиг л. Жохо. За. Болсон уу? Одоо тарах уу? Тэгээд аха. Болсон. За яаж вэ? Чамд өөртөө яаж вэ? Ингээд болоог юм санагдаж байна л да. Болчихжээ. Ямар За одоо нүдний тэн. Яа, дахин амир олон сонголт. Яг их cosmetics branding илүү top гэрэлт гэдэг. Вау. Илүү top гэрэлт. Илүү top гэрэлт. За тэнний бид том багснууд. Йоо, ийм олон багс. Тэ би одоо бүгдийг ашиглахгүй сте тэ. Яг ийм бүгдийг Тэгэхээр хашиг суугаад бод хийх юм бол тийм л юм. Тэгээд нэг л шиг чадлаа. За, за энэ нэг л. Тэгээд тэр хэлхийн багс. Илүү тод гэсэн үү? Харин мар л бас. Энэ биш. Энэ ингээд энийг. Чи өөрөө ямааш бас ингээд бодё гэж бодож байгаа өөрөө. Надад нэг тийм sweet үү? Нэг тийм жоохон юм хар мар ингээд хар тент ингээд нэг хар нүдтэй өгч дээ чи. Тийм өгч дээ гоо амар. Сүнрэл. Аа. Тийм болчих юм. Би уйлж болох уу? Гэтэ би тийм болоод үзчих үү. За таалагдсан чи таалагддаг өнгөөрөө бодож үзье. За. Яа. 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 Дүтрүү зүг зүг үлц. Илцтэй сэхэ авахаар байна. Аха. За. Ийг тат тат л ихтэй. За за. Өч юм энэ арай арай хэцүү байна. Яаж вэ? Одоо яах гэж байгаа? Тэгээд дахиад нүднийхээ primer-ыг тавиад дахиж авах. Яг юм их фейлүүд угаасан. Би бүр ихнес нэг юм байна. Зөвхөн энэ зүгээр. Яа. Нэг хордон тасчихсан юм ингэж фейл хийхгүй юм аа. Ийм тохиолдолд тухайн энэ хөнгөс гэж арилгаа. Тэгээд та бодлоо хөтөлж байна. Шүтдээ. Эднийг ойлгох хэрэгтэй мэн. Намайг ч гэсэн түрүү хурдлаач ээ л гэд яруулаад лээсэн. Энэ дашрамт. Одоо ганц хэсэг үлдлээ. Контрол зураад байна. Түрүүнээс дээш контрол. Контрол хаана? Сүүрэ контрол. За фейс гэж одоо жоохон бор бор юм контрол. Айла. Энэ хэцүү үеийн уусан мэдчихэж байгаа. What? Oh my god! Тэ хатас хэрэг зүйл. Тэ яасан хэвчээ. Чи тэгээд инстаграмаас нэг нүрэ бүтсэн нэг юм байна яа. Oh my god! Би нүрэ нүрэ гэсэн. Тэ тэ нэг чат мод нэ. Яц би тэгшин зарсаггүйгээ шалгачих боо. Та зэнгээ тосгоё.
Окей. Бид бутал маань дуслаа. Аа, ноо, дуусах шүү дээ. Асаа. No god, please no. No. Урал бодохгүй мө, урал. Аа, урал. За за, энэ бол угаасаа миний ястаа чаддаг гэж. Аа, ихээсээ угаа чадчих. Би зүс юм гэсэн гэж хэлсэн. Йоо, чи тэгээд намайг улаанаа бодох юм. За за, энэ юм. За. Яадаг вэ? Үгүй ингэж үз. Хайсан дансаны. Ингээ нэг хүн бодохоор бодвол чаддаг юм шиг байна. Би зүг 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 зүг. Миний гэж. Одоо одоо жоохон зүсч. Оо яг одоо ингэ баг болцлоо дөө. Харч байгаа биз? Миний үс мүс яац юм бэ? Юуны Тэ энийг нь ярьж байна. Фараон зарооны үеийг. Үсээ би бодлоо. Клипатра бодлоо гэсэн. Яг нэг тийм. Манай ерний өмнөх 100-р зууны Миний тухайг зүгээр ашиглаад байна. Харагдчих жоо. Контр яаж зурсныг хартаа. Одоо ингэ харахаар зүгээр. Ингээд анхаар. Гэтэ нэрэ тоглоомчгүй. Би анх удаа бүрчин гэдэг надтай төөрөх гэж байна. За одоо чамд өөрт чинь таалагдчих жоо юм аа да. Зөвхөн чамаг ийм хүнд тээ солилдоор чамайг сарсандаас намайг уучлаарай. А нэг юм авчихжээ. Тэрийг хийчих үү? За. Хацар өнгөлөх. За яг энэ дэлгэдэг аа. Ингээд. Зэрэгтэй. За зэрэг жоохон бах зэрэг. Одоо наа наа жоохон бах зэрэг гаргаа. Кей хоо бүр би нэрэдтэй чадаад байх юм. Би яг ингэж гараад байгаа хүн ингээд хөтөлж нэг нүрнэр харагддаг юм. Сайн хурцгэл байна тий. Яг Штэвэр ихтэй таар гэж байна. Тэгээ ингээд влог маань энэ удаагийн дугаар маань ингээд өндөрлж байна. За тэгээд бидний хамт байсан баярлалаа. Дахиад маш их баярлалаа. Баярлалаа.